Өнөө цагт Монгол кино уус чөвчөн 80 жилийн отоогоо залгаж байна. 80 жил гэдэг түүхэн хөгжлийн явцад тэмч урт хугацаа биш бөгөөд хүний амьдралын тухайн нэгэн үеийг илэх онцгийн урсгал юм. Энэхүү урсгалд баримтат киноны найруулагч хэмээн мөнхөрсөн хүмүүс бол Балбрын Даштаржгой юм. Тэрээр 16 настайдаа арт кино театрт манайчаар орсноор урлагтай амьдралаа холбсон нэгэн. Кино хэмээх олон нийтлэл урлагийг өөрийн биеэр бичлэн тулж кино механикч, дууны оператор, баримтат киноны найруулагч болтлоо өснө дэвтсэн тэрээр Монгол киноны эдрийн залгуу бүрдэх хэлээс эд залуугийн эрт хүчээ авч улс их орныхоо дуу хоолой өнгө жавхаг дархлан баталсан хүндтэй ахмад сэтгэлтэй. Дэлхийн кино урлаг баримт киногоор хэлсэн түүхтэй байдгийн. Монголын киноч гэсэн бас баримт киногоор хэлсэн. Баримт кино гэдэг бол кино урлагийн анхлагч юм аа. 1936 онд манай кино үдрийн анхны бүтээл 47 жилийн ой. Ат цэврийн хувьсгалын 19 жилийн ойн тухай баримтат кино бүтээснээр хэлсэн. Монголын кино урлаг 35 онд үүссэн. Тэр үед бол Монгол оронд бол киноны нэмэргэлийн улсад бол байгаагүй. Тэгэхэд бол авиастай чадвартай улсуудыг бол тал талаас сунгуулж Монголын киноны хөрсөлийг тэмжээсэн ба. За тэдний тэр үед одоо кинонд бол сонирхолтой тодорхой хэмжээгээр тэр киноны салбарт ажиллаж байсан улсууд бол кино үйлдвэрийг байгуулахад бол оролцож байсан. Тэдний нэг нь бол одоо манай Ахмад кино найруулагч Балбрын Даштарж ба. Балбрын Даштаржуудад агаасаа эхлээд арт кино театрт кино механикчаар ажиллаж байсан. Тэгээд дараагаар нь одоо тэр киноны туслах ажилтан энтер хийж тэгээд цөөлтэй найруулагч руу орсон юм хүн. Аажимдаа дэстэрж бол кино механикчаасаа өөрийнхөө сонирхлоороо тэр кино найруулагч болж хөрсөн. Кино найруулагчаас бас дууны найруулагч бас хийжсэн. Тэгэхээр ер нь бол Даштарж бол канон урлагтай бол амжилттай холбоод бол өөрийнхөө авиас чадрыг яваа яванда улам тодруулж улам өөрийгөө хөгжүүлж явсаар гад канон механикаас эхлүүлээд каноны дууны найруулагч тэгээд баримт киноны найруулагч болсон юм байна. Хочин 6 нас хүрчээж Москвагийн кино урлагийн дээд сургуульд явсан. Бүх холбоотой кино урлагийн дээд сургууль 40 настай төгсөж ирсэн. За тэгээд 40 настай хойш бол өөр их урлагийн жинхэн бүтээгтөөр их ажил эхэлсэн байдаг. 60-аад оны ихэр хийсэн нэг том кино бол Монголын сайхан орн гэж гарвануудтай хамтарсан баримт кино. Би 66 онд төвтөд киноны сургуульд очиход бол Даштарж бол ахлахгүйсэн аюутан. Бид тэрийг бол нэг байранд аюулаа нэг өрөөнд хамт амьдэрчээсэн. Хоёр зүйл толботлосыг бүх холбоотын кино урлагийн сургуульд баримт киноны найруулагчаар төгсч ирсэн. Анхны одоо мэрэгжлийн баримт киноны найруулагч энэ шүү дээ. Цэцэг хүмүүс хэлсэн тийм сэдвээр сэдвэр диплом хамгаалаад хүрчээд баримт кинонд барим одоо кино үйлдвэрт бол проштай байжилж эхэлсэн байгаа. Баримт кинонд ороод ирснээс хойш Даштарж бол зөвлөлтөд киноны найруулагч мэргэжлийн эзэмшлийнхээ дагуу шин сонирхолтой бүтээлүүд олон хийсэн. Түүний нэг нь бол одоо Хал Голомт гэдэг кино байсан. Өглөө хөдөлмөрч хүн болгонд тэр тусмаа эрен үе дархлан бүтээгч ажилчин хүмүүс жирийн өглөө гэж байдаг. Өнөөдөр өчигдрийнхөөс илүү их ухаан зарж, их хүч гаргав. Улам их ажил амжуулж, шинэ сайхан үйл бүтээдэг манай үеийнхэнд өглөөгөр давтагдсгүй онцлог сонирм байдаг. Энэ киногоор бол одоо энэ анх удаа ер нь Монголын кино урлагт тэр 30-аад оны үеийн тэр бүтээн байгуулалтанд оролцсон хөв хүмүүсийн тухай юм. Тодорхой хэмжээний жишээтэй баримт амьдэрчүүдийн яриагаар ийм кино хийсэн байдаг. Энэ кинонууд хэдийгээр аж үйлдвэрийн кинотын тухай кино боловч Даштаржийн бас тодорхой нэгэн хэмжээгээр өөрийнх нь маш сайн мэддэг
тэр амьдралынхын тухай энэ үеийг харуулсан энэ баримт кино. Шинэ дарханд одоо анхны л одоо шинэ дархан чивч анхан зөв шав тавиад дархан зөв хот байгуулагдах гэж өнөө залуучууд илгээлтээр явж ирсэн үеийн тэр юм шүү дээ. Дархан найрамгийн хот, дархан залуусын хот, дархан шин үе дүрийн хот. Монгол ачилчд зөвлөлтийн мэрэгдлүүдээс сурч багшрын гэрээ болон ажилласнаар 10 мэрэгчний нэг нь хот мэрэгчд төлөвшөж. Амьдралын баялаг ийм зам туулсан учраас тэр нь урлагт буух тийм сэтгэлгээ манай ав төрсөн. Түүнийг л баримт киногоор илэрхийлсэн байх гэж би боддгий. Сэржин бүтээлбэл ерөөхдөө Монголын кино урлагт шинэ сэдв, шинэ агуулга, шинэ арга барилыг бол оруулж ирэх явдал бол тодорхой хэмжээгээр нөлөөлсөн. Тэрээр бодит амьдралын нэгэн сэдвийг улс эх орныхоо түүхэн хөгжлийн өргөн цар хүрээнд хүүрнэн нэгтгэж баримтат киноны туучийг цогцлох өөрийн арга барилыг гаргасан. Уугаа арга барил нь намуу зөөлөн өнг аястай. Үнийг нотлохын тулд баримтын ирэлт махрон хийгээд тухайн цаг үеийн нийгэмд чухалчлан дэвшүүлсэн асуудалд уран бүтээлээ хандуулдгийн отрийн олз, атрийн эзэд, найрамдлын дахан зэрэг кинонуудаас харж олно. Баримтат киноны найруулагч Балбрын Даштурч хэмээн тодтогн тэмдэглэгдсэн тэрээр кино хэмээх ихэл 150 гаруй нэрийн уран бүтээлд кино найруулагч, дууны оператор, механикч, кино мэдээ гих зэрэг уран бүтээлүүдэд гар бие оролцсон. Түүхэн сурвалж хөөн судалсны эцэст өнөө үед улс эх орныхоо амжилтын уг үндсийг жинхэнэ баримтын урлагаар таниулсан очтон. Уран бүтээлчийн хувьд хэм бол тийм улс төрийн агуулгатай тухайн үедээ улс төр үзэл сурталын зорилгоор намын бодлогын хүрээнд хийгдэж байсан тийм баримт кинонууд дээр их ажилласан. Үгс найрамдах Монгол ард түмний Улаан Баатарын Аризона ангийн дарааллыг улсыг бас хангалах явдал. Кино мэдээ маш их хийдэг бас. Ярээс. Тэгэхээр кино мэдээ чинь тэр чигтэл улс төрийн агуулгатай бүтээл болж байгаа шүү дээ тухайн үед. Тэгэхээр бол улс төрийн сурталын зорилгоор бичигдсэн тэр зохиол бүтээлийг бол авч өөрөө найруулна гэдэг бол тухайн үед бас л их том үүрэг зорилгын цаана гарч ирсэн болов. Тэр үеийн нам засгаас тавьсан тэр үзэл сурталын шаардлага шалгуурыг бүтээлүүд нь давж байсан болов гэж би боддгийн. Киноны сэтгүүдийн үйлдвэр байж байгаа. Сайн шинжлэх ухааны салбаруудад сурвалжлах хийж, гадар сайгүй баримтат киноны операторууд ард түмнийг бүтээж бүтэн баяр үнсгэлэнгээ урлагийн бүтээл болгон үйлчлүүлэхээр шамдан ажиллаж байна. Энэ бүх түүхийг бүгдөрөнгөө архивт хадгалах болцоо бүрдүүлж гэнэ. Хайсан давсан бүтээлүүд бол ер нь 100 жилээр бол хадгалагдах. Зөв хадгалсан тохиолдолд 100 жилээр бол хадгалагдаж байдаг. Ийм одоо өндөр ачлогдтолтой байдаг. Манай бол бас юм их тийм дорно шийддэг, их тийм хүндрүүлдэггүй. Жишээ нь бол за Монголд социалист аж төрхс ялж байна. Монголчууд соёлжин гэгэрч байна. Нүүдэлчний хуучин бүдүүлэг ахугаа гээж байна. Орон сууцнд орж байна. Орчин шин тавилахтай болж байна. Одоо хөргөгч зурагт метин ийм орчин үеийн ахуйн техник хэрэгэлд сурч байна гэдгийг сурталчилсан кино хийн гэх чинь л зовлонгүйгээр мэдээж кино үйлдвэр тэрийг авсан байгаа зургийг зовлонгүйгээр гэртээ өчөөл өөрөхийг гэрээ гаргачих. Тэгэл манай эмээ дүү тэр кинонд нь тоглол. Тэ мэ?
манай эмээ зурх хөргөч чаонгой гол хөргөчн дотроос сүүгээ аваад л тийм хажууд нь хар цагаан зурхт манайд байсан Улаанбаатарт байсан тоотой хэдхэн зурхтын нэг өөрөө оюутан байхтай байд ирсэн. Нөгөө зурхтаа үзүүлэл зурх та үзээ сууж байгаа гэр бүлийнхний зураг гэж өөрөө орохгүй бусдын суулгаал зургийг аваал ингээл тэр социалист ажид төрх ёстой талаар тийм сайхан кино 60-аад онд 60-аад оны сүүлээр явах хийгээл тавьчихсан. Киноны ажилтны хүмүүс цаг үеэ соцрохгүй цаг үеийн мэдрэмжтэй хурц шаргаг ийм байх ёстой. Ийм учраас манай бүрэн киноны Ахмад дуран бүтээлчд бол цөмөрөө одоо Монголын түүхийн амьд бичгэлдийг бийтэй бодтойгоор хийж үлдээсэн ийм хүндтэй алдартангууд гавьяатангууд юм аа. Өнгөрснийг баримт түүх болгон үлдээж чадсан найруулагч Дошторжийн түүхэн замдлыг эргэнд орсохдаа түүний хийж бүтээсэн уран бүтээлүүдээс илүүтэйгээр урлагтай холбогдсон он жилүүд нь бас нэгэн түүхийг өгүүлдэг. Түүний кино урлагт оруулсан хувь нэмрийг төрсгээс өндрөөр үнэлэн Алтан гадас содон, хөдөлмөрийн хүндэт медаль, соёлын тэргүүний ажилтнаа сол тэмдэг, үйлдвэрчдийн эмнэлгийн болон дархан хотын нэрэмжит шагналуудыг тус тус хүртэн шагнасан. Найруулагч Дошторжийн уран бүтээл амьдралын түүхэн манай улсын тухайн цаг үеийн нийгмийн түүхтэй салшгүй холбоотой юм аа.